Манай дайлын бүтээгдэхүүнүүд маань онцлог бараанууд байгаа, их байгаа. За, үүн дотроос гэх юм бол 100 угаалтай нунадаг богнууд маань энэ өнгөтэй хувцасных байна. Гоё үнэртэй бүх төрлийн хувцасных байна. Энэ маань болохоор цагаан болон ер нь бол бүх төрлийн угаагчтай нунадаг богонд байна. Бүгдээрээ 100 угаалтаараа давуу талтай байгаа. За, 48 угаалтай гэж байна. 50 угаалттай капсултай гэж байна. За, мөн шингэн богнууд маань байгаа. 50 угаалттай бас энэ төрлөөрөө ингэж ангилж байгаа. Мөн одоо цагаан сард чинь хүн болгон л одоо айл өрх болгонд гал тогооны цэвэрлэгээний их бүтээгдэхүүн авж байгаа. А үүнд гэх юм бол ая 5 угаагч маань байна. За, плетик сав суулга плетик угаагч маань энэ болохоор нойлын болон гал тогооны одоо 0 болон дүүш эдрийг угаадаг угаагч маань байгаа. Капсултай бокнууд маань эдгээр бас төрөл төрлөөрөө угаалтынхаа хар болон өнгөтэй болон цагаан хувцасных гээд ингээд байгаа. За, манай Дали Монголиа маань мөн Цаасхан гээд брэндтэй хамтарч ажилладаг. Цаасхан брэндийн хувьд гэх юм бол эмэгтэйчүүдэд болон хүүхдэд их ээлтэй, янз бүрийн харшил өгөхгүй, нойлын цаас болон амны салфетик байна, нойтон хуурай салфетикнүүд байна. За, тэгээ хүүхдийн бас нойлын цаас гэн нойлын цаасан дотроо голтой голгүй гээд аягүй боломжийн үнэтэй бас худалдаагдаж байгаа. За, богнуудын маань үнийн хувьд гэх юм бол манайх гэрэт борлуулагчийнхаа үнээр зарж байгаа. Шингэн болон нунадаг болон тэ капсултай богнууд маань ер нь бол тус бүрдээс гадна 20 мянгаас 69 мянган төгрөгийн хооронд зарагдаж байгаа. За, Цаасхан брэнд маань болохоор бас бүгдээрээ адилхан гэрэт үнээрээ зарагдаж байгаа. Нойтон болон хуурай, нойтон салфетик болон хуурай салфетик, за тэгээ нойлын цааснууд маань бүгдээрээ 5 мянгаас 16 мянган төгрөгийн хооронд зарагдаж байгаа. Тэгэхээр маш боломжийн үнээр зарагдаж байгаа. Тэгэхээр үйлчлүүлэгч та бүхэн маань өргөнөөр ирж тав тухтай орчинд сайхан үйлчлүүлээрээ, цагаан сараа ингээд сайхан цэвэр цэмцгэр угтаарай гэж хүсье. Баярлалаа..